Өчигдөр шинээр томлөгдсөн оюу эрдний ерөнхий сайд засгийн газрын ээлжит бус хуралдааныг өнөөдөр зарлан хуралдууллаа. Ээлжит бус чуулга нараа ковид 19 цар тахлаас үрдчлэн сэргийлэх чиглэлээр хийж байгаа ажлын талаар мэдээлэл сонссон байна. Шинээр бүрдэлсэн засгийн газрын анхны ээлжит бус хуралдаан өнөөдөр боллоо. Өнөөдрийн хуралдаанаар цаагтахлын төсөл байдлын тухай мэдээллийг сонсож, зарим тодорхой арах хэмжээ цаг алдалгүй авч хэрэгжүүлэхээр болсон юм. Онгарснаас хойш 2 дугаар сарын 3 26-ны өдөр сүйвл 2-р сарын 10-нд Токио 2-р сарын 24-нд Стамбул хот руу тусгаа үргэн нислэг үйлдэж 850 орчим мкг-аар төлөвлөв. Цаашда 7 өдөр тутам дооталн 1 удаа нислэг үйлдэж сар даа 800-аас 1000 иргэн авчихаар төлөвлөж байна гэдгийг СЭГ-ийн газын хуралдаанд танилцуулсан байна. Монгол улсын чадар сайдын танилцуулгаас үзвэл 8625 хүн ноток буцх хүсэлт ирж хилсэн. Үүнээс 2659 нэг яралтай буцх хүсэлтээ гаргасан иргэд байгаа байна. Нутаг буцах хүсэлтэд нийт хэрэгдсэн 563 нь Европод, 6441 нь Азид төвд, 1478 нь Америк нэгдүү улсад, 140 Австрал, 3 нь Африкийн улс орнд байгаа тоогоор танилцуулсан. Осын хэмжээнд нийтдээ 24 тусгаарлах байранд 1344 хэрэгэн байгаа юм байна. 2020 оны 1-р сарын 30-ны өдрийн байдлаар 1 сая 550 мянган орчим хэрэгэн төрөвчлүүлсэн болон PCR шинжилгээнд хамрагджээ. Өсөө хүмүүст ковид 19-ийн халдвар та хүний тусгаарлан ажиглах, имнлгийн тосломж үйлчлэхээр имлэгүүдийг тушаглан 9300 ор ашиглах харттал үйлсэн. Нийслэлдлэхэд 5 ууш чадтай дэлгэх 4640 ор байгаа бөгөөд 1470 бэлэн байдлаа гом байна. Одоогоор бэлэн байгаа орны 37%-ийг ашиглаж өгнө гэсэн судалгаа гарсан байна. 21 аймгийн имлэгүүдийг тушаглан 4660 орыг тусгаарлан ажиглах, имнэлзүйн тосломж үйлчлэхээр бэлтгэл хангаж байна одоогоор 540 ор бэлэн байгаа юм байна. Өнөөдөр нийслэлдээ COVID-19-ийн